маань эхэлж байна. Өнөөдөр Аналтын дагуу марлгоо нээж маань над дээр иржээ. Тийм ээ марлгоо? Яа, марлгоо ингээд яг ямар ямар авьяастай ирлээ? Орек ягаад гэвэл дууд уух гэж ирсэн. Бяцхан марлгоо охин Мишельтэй хамт бэлтгэлээ хийхээр боллоо. Манай Мишельч үнэхээр гоё дуулдаг шүү. Марлгооч сайн зөвлөгчтэй болсон байна да. Дуулж байхдаа бүжиглэн гэдэг чинь бас хэцүү шүү. Марлгоо авьяастай юм аа. Авьяаслаг хөөрхөн марлгоо минь авьяасаа сайн үзүүлээрэ. Өхөрөө эдээл арын модон далглаа байдаг халаг эрэ баагур үжилээ. За баярлалаа нэт. Ямар ч байсан хоёулаа хамгийн эхний дуу бол гараа ирж илээ. Маш амжилттай дуулж чадсан нэлт тийм ээ. За хотоор нь онсгоо. За онсгоо нуутаар нүлтэх үү? Өөрөө ер нь авьяасаа хангалттай бэлдсэн гэж бодож байна уу? Тэгвэл найзтай амжилт төсөө. Ингээд найз маань авьяаслаг багчуудын тайзан дээр гараад авьяасаа маш сайн хөгжилтэй, хөдөлгөөнтэй хөөртэй үзүүлээрэй даа ёо. Ингээд авьяаслаг багчуудын тайзан дээр уулзцгаая. Эрдний зүйлэр бүлжүүдэдэг Эрүүн цага холгоны гинжээлээ Эвэр сүлэн тэнцэхэн байдаг Эцэндээ нээлдээ өхөрөө ержээлээ Арын модон далглаа байдаг Алаг эрэ баар гурван жээлээ Дэлхий дээгүүр тэгдээ дайдаг Дэлдэн жээлээ Дулай дүрүн жилээ Хүүх тэнгэрд хүржигнээ дайдаг Хүүх жихтээ Дуу таван жилээ Цааг гүргэлч цагэлдаа дайдаг Цаагаа нээрээ Мугай зүрган жилээ Болдай мундаг агаад? Ямар мундаг юм би? Анаа найд таван астай Тэгээд ийм урддуг маш сайн сурсан байгаа үздээ Хийм бэн ястай мундаг үхт байна Хүй Хатад маа надад дахиад нэг дуугаа хамтдаа сонсго. За тэгье. За ингээд нэг маань дуугаа дуудараа. Алтан дэлхий дахтай, ажил дөрөх сахтай, нар сан сахтай, надан даглан сахтай, хүнийгээсэн цагийг югар дөхөж ялахгүй, элгүйгээсэн цагтай, эдэр найдарч ялахгүй, за чарчаа. Ямар мундаг байгаа үстээ. Атер найзууд маань ансаг үлдсэн байгаа. За, тэгвэл найзыгаа бүгдээрээ ансагыг даацгаая. За, ястаа гоё. Би ансаг таах дуртай шүү. Сүлэн дээр нөөцтэй, сүлэн дээр нөгөөхн тэр юу вэ? Сүлэн дээр нөөцтэй, сүлэн дээр нөгөөхн гинэ. Юу вэ нэри? Нөгөө. За, боди боди боди. Нөгөө биш юм уу нэзээ? Нөгөө. Нөгөө мөн үү? Мун. Яа! Ана мажуу хаах таасан биз дээ бонго? Би бизээ могоо гэж хэлтий. Уу, би өмнө. Би өмнө могоо гэж хэлсэн дээ бонго. Тийм. Тийм үү? Оо. За, тэгвэл одоор нь ийм мундаг авьяастай үзүүлсэн найзыгаа азын урдэндээ уржаад. Тэрэн! Ингээд марлгоо найз маань авьяасаа маш амжилттай үзүүлсэн учраас дараагийн үе ялах азын урдэндээр иржээ. За, тэгэхээр марлгоо Яах ёстой вэ гэхээр би энэ хурдыг эргүүлнэ. Харин энэ хурдны суман дээр таарсан асуултанд чи хариулж шүү заа ёо. Хэрвээ хариулж чадсан бол хоёулаа дараагийн бэлгтээ үйл орноо. Бэлэн үү? За. Мачуу хахтаа. За,
хөлтмөр дуртай да. Баг талхан дуртай да. Өвөл болохоор даардаг да. Өвсөн дагуур шуурдаг да. Таатай найз маань ямар ч хэсэн болчмор шүлгийн хэсгээс унссан учраас асуултанд хариуцсан тоцоод дараагийн бэлэгтэй өйлөө урьж байна. За, тэгэхээр найз маань ази үрдэндээ амжилттай асуултанд хариулсан учраас бэлэгтэй үйдээ хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр найз аа энэ 9 тооноос хайлт дуртай нэг тоогоо хэлээрэй. 7. 7-ийн тааны ард юу байгаа вэ хүүхдүүд ээ? Хамтдаа харцгаая. Шүтээ юу? Ингээ манай нэвтрүүлгийн зарим нэр зовёосоо үзэж олох хөлтөлтөд үзүүлсэн марлгоо найзтай баярлаа.